Good morning. Бүгдийн мэнд. Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Манай гурав машинуудаараа тоглож байна. Энэ олон машин дунд байхад Эван энэ дөрвийг тусад нь тавьчихсан. Энэ дөрвөөр л тоглоод байгаа. Эван. Миний хувьд одоо нэг хар ажлын юм болох нэг барилгын юм болох гэдэг. Тэгсэн чинь аав нь энэ барилгын хар ажлын хүн болох гээд байгаа юм биш үү гэнэ. Энэ дөрвөөр л тоглоод байгаа байхгүй өөр. Одоо энэ болохоор excavator, тэгээ энэ том бульдозер эдэр байгаа байхгүй юу? Тэгээ ингээд голоор ингээд хутгадаг ийм шороо эдэр хутгадаг. Энэ дөрвийгээ бүр өмчилчихсөн. Ээднэнд өгөхгүй. Хөвгүүдийн өнөөдрийн өглөөний цай бейкон, өндөг, круассант, алим. За ээжийнхөө. Ээжийн сэрээг нь аваад ирье за. Ям ям, бейкон. Вау. Бейкон гоё юм ээжийнхөө. Нэг хөөрхөн Эвэн. Илдүүтэй шиг манай энэ Эвэн. Хараа тавгнаасаас аваад агаадаа илүүчлээд байгаа байхгүй. That's egg. Тийм ээ миний. Аа, та хоёр шатар тоглож байгаа юм уу? Хэн цагаан юм? Me. Хэн хар юм? Хар нь Эвэн юм биш үү? No, we go to white. No black. No white. No black. White. Black. White. Аа. White. It's okay. Baby black болохоор black дээр нүүнэ гээд Эд нь болохоор чи ийм black дээр нүүх ёстой гэж хэлээд байгаа байхгүй юу? Хоёулаа нүүдэл мэдэхгүй мутлаас нэг нэгэндээ заагаад байна нөгөө хоёр чинь. Ага аав хоёр нь хааяадаа ингэж тоглолт биш ээ. No. Хараа сурчсан бас хөөрхөн. Ямар ч байсан ингэж тоглолт юм байна гэдэг байгаа байхгүй нэг хөөрхөн. Black. За Эвэн нүүгээрээ сайн байна. No, baby. You need not a black. Ийм гоё шатыг No. Ариуна маань Christmas-аар Эрмөнд өгч байсан. Бараг 3 4 жилийн өмнө шүү дээ. Баярлалаа минээс. Одоо бол манай хүүхдүүд тоглож оюун ухаанаа хөгжүүлж байгаа. You need to go too. Өчигдрийн үлдсэн хуушуураас халааж байна. Бас ч гоё шүү дээ халаасан хуушуур. Тийм ээ манайхаан. Хөршийн хүү ороод ирсэн. Гурван банд хөөрхөн тоглож. Тоглол тоглол ээж хөө. Удахгүй энэ хөршийн хүү монгол хэл сурна. Наашир маашир ингэвэл хөөрхөн ойлгоод байгаа юм чинь. Тэр бэбиг хараа ганцаараа үлдсэн. Өө хоёр агаа явсан араас нэг хүүгээ явлаа. Өнөөдөр recycle буюу дахин боловсруулах хаягдлын өдөр. Манай recycle авч Манай Вашингтон мужид цаг агаар их сайхан дулаахан байгаа. Өдөр болгон сайхан нартай. Тэдэн цэцэг мод маань бороо орохгүй болохоор хөөрхөн бүр ангаад гандчих. Grape авсан чинь Halloween болох гэж байгаатай холбогдуулаад савлгаа нь хүртэл өөр болчихсон биш. Би ерөөсөө анзаараагүй юм. Энэ хооломсог хүүхдийг хараач. Хөөе Эвэн. Нохой муур шиг ингэж одоо хамаг нүүрээ аягандаа нялж иддэг танаас өөр хүн байна уу? Энэ чих мэхэндээ хүртэл будаага авч наачихсан байж тээ Эвэн. Хүүш Эвэн чиний халбага чинь хаана байгаа юм? Эвэн. Хүүш ингэж хоол иддэг хүн байна уу? Одоо хооломсог гэдэг одоо арай ч ихтэй. Ингэж хоолоо идэх хэрэгтэй яадаг бэ Эвэн? Халбага чинь хаана байна? Хоолноосоо амаа салгаж чадахгүй байгаа мó бүр амтанд нь болоод. Хөө Эвэн дээш бол. Алив харъя чамайг. Хоёр хазан мазан час болоо. Хүүш Эвэн болооч. Болоо чи. Ингэж хоолоо идэх гэж нэрээ. Ингэдэг хүүхдүүд байна уу? Али Эвэн. Бүр араа ингээд нүднийхээ доод хүртлээ ингээд. Ирмүү энэ эвний хоолоо идэж байгаа чи энэ араа ингээ халбатай мөртлөө ингэж хоолоо идэж байгаа нохой шиг араа. Яана хоёр газар мазар аягандаа хүрэгдээ час суулаа. Хэн чамд ингэж хоолоо идэхийг зааж өгсөн хөөш Эвэн. Хөөш болооч. Ой. Болооч. Ямар аймаар юм бэ? Sweet potato ширээ сайн угааж агаад ингээд нэмэгхэн хальстай хэрчиж чинь. Oven 400 degree дээр халаагаад за би sweet potato-гоо ингээд tray дээр бүгднийг дэлгээ тавьчлаа. Доор нь wax paper тавиад 400 degree дээр 20 минут болсон. Гоё зөв зөөлхөн болчих. Гоё амттай. Би дээр юм хийж байгаад ирсэн чи Эвэн хаг чиг болцсон. Тэгсэн чи хөөхий ингээ унтчих ганцаар. Ээ жихүү тоглож байгаад тас. Хөөрхий дээ миний ээж нь орон дээр тавиад хүүхий. Гадаа шири. Зүлгээ хадчих. Эйдэн гараа явсан уу? Хаа байна Эйдэн? Эйдэн энэ аваар тоглож байгаа шүү. Тэр хооронд бэби хөөрхий минь тас явцсан биш. Иви иви. За ээж нөгөө орон дээр тавиад. Аав ээж нар бид нар чинь хүүхдүүддээ ямар их мөнгө тоглоомонд зардаг юм бэ? Манай хоёрын тоглоомыг хараа бүр зарим нь бүр утга учир нь олдохгүй замбраагүй их тоглоом. Бид гурав тоглоомондоо ангилал хийх гэж байна. Ямар учраас ангилал хийх гэж байгааг та нартаа удахгүй дуулгана. Нэг гоё баяртай мэдээ байгаа. Яасан миний хөө? За наадахаа авч үлдвэл дараа зун пүүлэндээ ус хийгээд наадахаараа тоглоорой за. За ингээд тоглоомуудад ангилалт хийх нэлээд цаг орох ажил юм шиг байна. Энэ миний хүүгүүдэд зөндөө бэлэн дэлсэн тоглоомууд бас байгаа. Яг тоглоомыг хураагаа цэгцэлсэн чинь ээд нь энэ надад хэрэгтэй, энэ надад хэрэгтэй гээд энэ Германд тоглоомууд авч хийгээд алийн юу байгаа юм бэ? Ямар их тоглоомууд вэ? Юу байгаа эднэр аа? Fun toys. Тэгээ ийм их тоглоомуудтай байж хүнд үг нь одоо ингээд энэ хэрэггүй чамд хэрэггүй гэсэн чи бүгд нараа аа нөө Германдаа хийгээ яваад байгаа юм тоглоомуудаас. Юу цөглө энэ бүр Германаар бүр ингээд том бац. Энэ надад хэрэгтэй, энэ надад хэрэгтэй гээд энэ Германдаа хийгээ яваад. Хөөх за эхнээс нь эхлээд цэгцэлж байна. Одоо араг цаг гаруй цэгцэлж байна. Хааш нь ийш нь ялгаад дөрөв тийш нь хуваагаад ялгаж байна ямар ч байсан. Бараг 2 цаг тоглоомуудаа ангилаад, янзлаад манай хоёр бүр ядраа суучч тийм юм идэж байна. За боогийг ерөнхийдөө ялгачлаа хийнд юунд гээд ялгаад тэгээд энэ хоёр том ууттайг бол шууд хаяхаар шийдлээ. Нэг дугуй нь уначихсан машин ингээ өрөөс нь алга болчихсон тоглоом гэдэг шууд нүдээ аниад хаялаа. Тэгээд тэнд одоо нэг юм нэг угсарч могсордог бас машин эднэр байна. Яг ингээд нэг ялгаад хаяад ийшээ тийшээ гэж энэ хоёр чинь зүгээр хоёр талд гарчаад энэ минийх энэ одоо би тоглоно энэ минийх гэж ерөөсөө бүгдээр л хэрэгтэй байхаа энэ тоглоомууд нь. Өнөөдрийн танин мэдэхүйн цагаараа та бүхэнтэйгээ нэг сонирхолтой судалгааны талаар ярилцъя гэж бодлоо. Нэлээд урт хугацааны туршид эрдэмтэд sound. Суух ашигтай үгүйн талаар судалгаа хийсэн байна. Ингээд судалгааны үр дүнд ердөө саунд суудаггүй хүмүүс саунд 7 хоногтоо 1 2 удаа суудаг. Эсвэл саунд 7 хоногт 2 3 удаа суудаг. Эсвэл саунд 7 хоногт 4 болон 4-өөс дээш удаа, нэг удаа суухдаа 20-оос 40 минут саунд суудаг хүмүүсийн дунд судалгаа хийгээд судалгааны үр дүнд юу гэж гарсан бэ гэвэл саунд суудаг хүмүүс, ялангуяа 4 болон 4-өөс дээшээ суудаг хүмүүс саунд ердөө суудаггүй хүмүүсийг бодвол 40%-аар илүү насалдгийг эрдэмтэд тогтоосон байна. Яагаад гэж үү? Хариулт нь маш амархан гэнэ манайхаан. Саунд суугаад маш халуун температурт хүний амьсгал давхцаад зүрх хурдан цохилоод ирдэг шүү дээ. Тэгэхээр зүрх маань ингээ хурдан цохилоод ирэхээр цусны эргэлт сайжраад тэр маань хүнийг дасгал хийж байгаатай адилхан энерги зарцуулдаг гэнэ бидний бие. Тэгээ биенээс хөлс гадагшилж, мэдээж хэрэг шингэнээ гадагшлуулна. А хамгийн гол point нь хүн дасгал одоо ингээд бүр ингээд нэг гүрийгээд гүйгээд тэгсэнтэй адил хэмжээний энерги бие маань бас тэр хэмжээгээр адилхан хүлээж авдаг юм байна саунд суух нь. Тиймээс та бүхэн боломж байвал 7 хоногтоо 4 болон 4-өөс дээш удаа, нэг удаа суухдаа доод нь 20-оос 40 минут саун сууж байхыг бодоорой. Тэгвэл ердөө суудаггүй хүмүүсүүдийг бодвол 40%-аар маш өндөр үзүүлэлт байгаа биз, 40%-аар илүү наслах юм байна шүү. Мэдэхэд илүүдэхгүй тийм ээ? Амжилт. Ээж хоёр зузаг усандаа орж. Бүгдээ сайхан амраарай. What's this? Өө ээж үж ямар мундаг юм. Night night, маргааш уулзъя.